Олон улс оронд ой хээрийн төмрийн аюул ихтэй байна. Тухайлбал, Оросын холбооны улсын Бурятын засгийн газар 4-р сарын 15-ны өдөр онц байдал зарласан. Тус улсын байгалийн хязгаарын ой тайгад 60 төмөр гарч 430 гектар газар шатаад байгаа гэж мэдээлж байна. Манай улсын хувьд өнгөрсөн 3-4-р саруудад баруун болон төвийн аймагуудын нутгаар тодорхой хэмжээгээр хурд унц орж хөрсний чиг зохи төвшөнд байгаа бол зүүн аймагуудын нутгаар хурд унц бараг ороогүй. Хуур ашилтгтээ гал төмрийн эрсэл өндөр хിവэрэ байна. Улсын хэмжээнд 2019 оны 5-р сарын 2-ны өдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хот, Булган, Дорнод, Дорногов, Дарханул, Сэлэнг, Сүхбаатар, Төв, Увс, Хөвсгөл, Хинтээ аймгийн 33 суманд нийтдээ 49 удаагийн ой хэрийн гал төмөр гарч урдчилсан байдлаар 21.9 мянган га, ой 217.2 мянган га, хээрийн төмөр нийт 329.2 мянган га талбай төмөр төртөд байна. Эдгээр төмөртэй тэмцэхээр онцгой байдлын байгууллагаас 1253 албан хаагч, 148 автомашин, зэвсэгт хүчний жанжинш таваас нислэг тэрэг 7 удаа, хил хамгаалах байгууллагаас 120 албан хаагч, 20 автомашин, цагдаагийн байгууллагаас 17 албаа гэж 2 автомашин, орон нутгаас 1782 иргэн, 213 автомашин, 17 мотоцикл, 69 морь нийтдээ 3172 хүн, 7 нисдэг тэрэг, 383 техник хэрэгсэлтэйгээр ажиллаж байна. Цагуур орчны шинжилгээний газрын мэдээлэлээр 2019 оны 4-р сард нийт нутгаар агарын температур орлон жилийн дунджаас 0.5-аас 1 градусар дулаан хуур ашилт өндөр байсан. Өнгөр сарын байдлаар Сүхбаатар, Дорнод, Хинтээ, Сэлэнг аймгийн нутаг, Төв аймгийн хойд, Булган аймгийн өмнөд, Арханга аймгийн зүүн хэсгийн нутаг хуур ашиглалын дунд зэргийн, харин Хөвсгөл аймгийн нутаг хуур ашиглалын бага гэсэн ангилд багтаж байна. Энэ сарын эхний 15 хоног төвийн болон зүүн аймагуудын нутгаар бага зэргийн хурд дундс орох урдчилсан төлөв байгаа хэдий боловч эх 6-р сарыг хүртэл төвийн болон зүүн аймагуудын нутгаар хуур ашилт гал төмрийн эрсэл өндөр хിവэрэ байх магадaltaа байна. Гал өнгөрсөн 5 жилийн хугацаанд улсын хэмжээнд нийт 1075 удаагийн ой хэрийн төмөр гарч 0.2 сая га ой 13.8 сая га бэлчээр нийтдээ 14 сая га талбай төмөр төртөж байгаль экологи болон эд материалд 203.2 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Төмөрийг унтраах үйл ажиллагаа шуурхай зохион байгуулах, цагийн байдлыг үнэлэх, бие бүрэлдэхүүнийг төмөрийн голвтод хүргэх, буцааж авчрах болон шаардлагатай техник бага хэрэгсэл, хүнсний бүтээгдэхүүн яаралтай хүргэх зорилгоор шаардлагатай үед зэвсэгт хүчний жанжиж тавас нисдэг тэргийг үе үе дайчлан ажиллаж байна. Ойн тухай хууль болон бусад холбогдох хууль, улсын онцгой комиссийн албан даалгаврт заасны дагуу цагдаагийн байгууллагаас ой хээрийн гал төмрийн эзэн холбогдогчийг тогтоох хэрэг бүрдэх мөрдөн шалгах ажлыг зохион байгуулдаг өгөөд 2018 онд гарсан нийт 77 ой хээрийн төмрөөс 68 гал төмрийн мэдээллийг хүлээн авч шалган 32 гал төмрийн шалтгаан нөхцөлийг тогтоосон байна. Улсын онцгой комиссаас 2019 оны 2-р сарын 20-ны өдөр ой хэрийн гал төмрөөс урьдчилан сэргийлэх тэмцэх зарим арга хэмжээний тухай 01 тоо талбан даалгавар гаргасан. Уг албан даалгаврын дагуу ой хэрийн гал төмрөөс урьдчилан сэргийлэх, унтраах, сургалт сурчилгаа явуулах, дадлах сургалтыг аймаг нийслэлийн төрийн болон төрийн бус байгууллага хуулийн этгээд иргэдийн оролцоотой зохион байгуулж гал төмрийн улсын хяналтыг хэрэгжүүлэх, авран хамгаалах, унтарах ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Монгол улсын шадар сайд байгаль орчин аялал жуулчлалын сайдын ой хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэх хамгаалах ажлыг эрчимжүүлэх тухай хамтарсан тушаалаар
Төмөрийн аюулын үнэлгийг харгалзан тухайн аймаг суманд явуулж буй ойн арга хэмжээ, иргэдийн аялал зугаалга, ой хээрийн бүсэд зорчих үйл ажиллагааг хориглох, төмөрөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах ажлыг шуурхай удирдлагаар хангах үүргүүхий жижигүүрүүдийг ажилуулж байна. Онцгой байдлын байгууллагын нийт бий бүрэлдэхүүний ой хээрийн гал төмөр унтраах машин, тоног төхөөрөмж, бага чирэгслийн бэлтгэл бэлэн байдлыг хангуулан нөхцөл байдал хүндэрсэн үед мэрэгчлийн анги албад гал төмөртэй тэмцэх сайн дурын хэсэг нутгийн иргэдийг татан оролцуулах тэдгээрийг мэрэгчлийн удирдлагаар хангаан ажиллаж байна. Нийслэлийн ойр орчмын ногоон бүсэд өнгөрсөн 4-р сард иргэдийн анхаарал болгоомжгүй үйл ажиллагааны улмаас цөөнгүй тооны гал төмөр гарч онцгой байдлын ерөнхий газрын гал унтраах ангийн албан хаагчид тухай бүртэн шуурхай арга хэмжээ авч галыг унтраасаа лөндөө гүшүүнэ. Цааш нийслэлийн ногоон бүсэд хуваарьшилтэй гал төмөрийн эрсдэл өндөр байгаа тул нийслэлийн засаг дарга 4-р сарын 18-ны өдөр ой хэрийн төмөрөөс урьдчилан сэргийлэх талаар авах арга хэмжээний тухай А329 тоот захирамж гаргаж 6-р сарын 15-ны өдрийг хүртэл нийслэлийн ногоон бүсэд ойн дагалт баялагыг ашиглах, амралт, аялал зугаалга зохион байгуулах, ил задхай гал түлхийг хориглох арга хэмжээг авч хэрэгжилт нь хяналт тавиан ажиллаж байна. Мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, нийслэлийн онцгой байдлын газраас хамтран нийслэлийн дүүрэг ороодын засаг дарга нар, нийслэлийн ногоон бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуй нэгж байгууллагуудад хандан гал төмрийн аюул эрсдлээс урьдчилан сэргийлэх талаар мэдэгдэл хургуулж улмаар түүний мөрөөр хяналтшилгалтын ажлыг тогтмол зохион явуулж байна. Улсын хурлын галын урлаас, улсын хурлаас галын аюулгүй байдлын тухай хуулийг 2015 оны онд шинжлэн баталснаар Монгол улсад гал төмөртэй тэмцэх сайн дурынхныг ажилуулах эрхцэн орчныг бүрдүүлсэн. Өнөөгийн байдлаар Монгол улсад 21 аймгийн 126 сум нийслэлийн 2 дүүрэгт нийт 228 сайн дурын хэсэг 3600 гаруй хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдан ажиллаж байна. Төмөрийн эрсдлэгтэй аймаг сумдын захиргааны байгууллагууд төмөрийн аюултай үйлрэлд иргэд болон ойн нөхөрлөл аж ахуй нэгжтэй гэрээ байгуулан урамшуулд эргүүл харуулыг зохион байгуулж байна. Төмөрөөс урьдчилан сэргийлэх эргүүл шалгалтыг эрчимжүүлэх талаар улсын тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаад болон аймаг нийслэлийн байгаль орчны газруудад тодорхой үүрэг даалгавар өгч орон нутгийн байгаль орчны газарт жижиг ажилуулан утас сахим шуудангаар мэдээлэл хүлээн авч байна. Ой хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэх богино хэмжээний шторк мэдээлэл сурчилгаа бэлтгэн радио, телевиз, сэвлэлээр дамжуулан мэдээлэл сурчилгааны ажлыг тогтмол авч хэрэгжүүлж байна. Сүүлийн жилүүдэд Монгол, Орос, Хятад улсын хил дагуух бүхс нутгаар ой хэрийн төмөр гарч зарим тохиолдолд хил дамсан том төмөр болон өргөжин тэлж гурван улсын хил орчмын байгалийн экологи эдийн засагт үлэмж хэмжээний хохирол үзүүлж байна. Хинтэй аймгийн Батчирэт сумын нутаг Ононбаг, Хашлаг гэдэг газар Монгол улсын хилийн 783-р тэмдэгтээр 2019 оны 4-р сарын 22-ны өдөр Хөвсгөл аймгийн Эрдэнэ Улган сумын сум Монгол улсын хилийн 477-480-р тэмдэгтээр 2019 оны 5 сарын 1-ний өдөр Оросын холбооны улсаас ойн төмөр тус тус хил дамнан орж ирсэн. Эдгээр төмрийг унтраахаар онцгой байдлын байгууллагын 212 албан хаагч, орон нутгийн 220 иргэн, нийт 368 хүн, 31 автомашин, 30 морьтойгоор ажиллаж байна. Энд сая хилдэг төмөрийн дотроос нэлээд хүнд байгаа нь бол энэ Хинтэй аймгийн Батчирэт сумын нутагт гарсан Оросын холбооны улсаас хил давж орж ирсэн төмөр байгаа. Энэ бол одоо хүртэл ажиллаж байна. Нэмж хүн хүч гарах шаардлагатай болж байгаа. Тийм учраас өнгөрсөн шөнөөс эхлээд Өмнө Говь аймгаас бас одоо хүн хүчийг татж байна. Говь Сүмбэр, Дорно Говь аймгийн онцгой байдлын албадыг бас тийш нь хүргэж байна. Ингээд нийтэд 50 гаруй албан хаагчийг нэмж тийш нь татж ажилуулж байна. Улсын хил дамнан гарч буй ой хэрийн төмөр, ялангуяа хоёр хөшөөс орж ирсэн төмөрийн хурд их эрчим өндөртэй ихээхэн талбайг хамарсан төмөр олон тохиолдож байгаа тул урьдчилан сэргийлэх, хамгаалах, унтраахад ихээхэн хүн хүч, техник хэрэгсэл шаарддаг байна.
Хил орчмын ой хэрийн гал түмэртэй тэмц хүрээнд Оросын холбооны улсын засгийн газартаа 1995 онд байгуулсан үйлдвэрийн осол, байгалийн гамшигаас урьдчилан сэргийлэх, түүний хор уршигыг арилгах салбарт хамтран ажиллах тухай хэлэлцээр бүгд найрамдах Хятад улсын засгийн газартаа байгуулсан хил орчмын ой хэрийн гал түмэртэй тэмц талаар хамтран ажиллах тухай хэлэлцээрийн дагуу хоёр орны хамтарсан комиссийн уулзалтыг зохион байгуулж ажиллаж байна. Оросын холбооны улстай хэлж байгаа Сэлэнг, Хинти, Дорнод, Увсай аймгийн улсын хилийн шугамын дагуу нийтдээ 10-аас 30 метр өргөнтэй 800 гаруй километр урт үргэлжилсэн төмөрөөс хамгаалах зурвасыг шинээр байгуулсан гал төмрийн эрслийг бууруулахад чухал ач холбогдолтой арга хэмжээ болж үр дүнгээ өгч байна. 2018 онд Оросын холбооны улстай хэллэх улсын хилийн дагуух төмрийн эрслийн бүсэд байрлах сум дундын 16 ойн ангийг ой хамгаалах, нөхөн сэргээх зориултын автомашин, түүмэрэс урьдчилан сэргийлэх унтраах зориултын үлээгч аппарат, ус шүршигч, ус зөөвөрлөх сав зэрэг багажаар багаж техникээр хангаад ажиллаж байна. Эрхэм гишүүдээ, ой хэрийн түүмэрэс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх зорилгоор цаашд авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний талаар товч мэдээлээ. Нэгдүгээрт нь ой хэрийн түмрээс урчин сэргийлэх тэмцэх чиглэлээр төсөв хөрөн хүчийг нэмэгдүүлэх зэргээр түмрээс урчин сэргийлэх хамгаалах тэмцэх ажлын бэлэн байдлыг хангаж ажиллах. Хоёр дугаарт орон нутгийн төвшөнд бүх шатны засаг дарга нар болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын эрх үүргийг ой хэрийн түмрээс урчин сэргийлэх хамгаалах түмэртэй тэмцэх асуудлыг зохицуулж байгаа хууль тогтоомжуудад тодорхой зааж өгсөн. Хуулиар хүлээсэн үүргээ бүх шатны албан тушаалтууд чанд биелүүлж хариуцлагатай ажиллах шаардлагатай байна. 3. Аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга нар ойн тухай хууль заасан жил бүрийн төсөвт түмрээс урьдчилан сэргийлэх хамгаалах ажил тусгайлсан төсөв төлөлгөө боловсруулах, батлах, хэрэгжилтэнд хяналт тавих зэрэг үүргээ тууштай хэрэгжүүлэх хэрэгтэй байна. 4. Өнөөдрийн байдлаар ой хэрийн түмрээс байгаль орчинд учирсан хохирлыг тооцож эзэн холбогдогчийг тогтоон хохирлын төлбөрийг нэхэмжилсэн. Төлбөр нь эргээд байгаль орчныг сайжруулах нөхөн сэргээхэд хэрхэн зарцуулагдсан талаарх мэдээлэл төдийлөн хангалттай бус байна. Иймд аймаг нийслэлийн засаг дарга нар түмрээс учирсан хохирлыг тооцож бүрдгэх үр дүнг булсын онцгой байдлын ерөнхий газарт албадад тогтмол мэдээлж явах шаардлагатай байна. 5. Ой хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэх сургалт сурталчилгаа хариуцлагыг сайжруулахад байгуулах хоорондын ажлын уялдаа холбоог сайжруулах, төмрийн аюултай үед тогтмол мэдээ солилцож хамтран ажиллах, орон нутгийн төвшөнд хамтран хяналт шалгалт хийх ажлын үр дүнг зохион байгуулж ажиллах хэрэгтэй байна. 6. Ой хэрийн төмрийн эрслийн бүсэд байрлах ой нөхөрлүүдийг төмрөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах, дадлаг туршлагатай болгох, галын аюулгүй хувцас техник хэрэгслээр хангах ажлыг зохион байгуулах бас хэрэгтэй байгаа. 7. Байгалийн давагдшгүй хүчин зүйлийн улмаас үүдэн гарч байгаа ой тал хэрийн төмөртэй тэмцэхэд онцгой байдлын байгуулах албадын төмөртэй тэмцэх орчин үеийн техник хэрэгсэл ажиглалт хяналтын тоног төхөөрөмжийн хангалтыг сайжруулах арга хэмжээг авах шаардлагатай гэж үзэж байна. Эрхэм гишүүдээ, Монгол улсын газар нутгийн өргөн муудам хүн амын нягтшил баг байгаатай холбоотойгоор үүссэн ой тал хэрийн төмрийг цаг хугацаалалгүй шуурхай илрүүлэхийн тулд хүн хүчнээс гадна шинжилх ухааны техникийн олд амжилт, дэвшилтэт технологиудыг ашиглан хиймэл дагуулын зураглал, нисдэг дрон, байнгын ажиглалтын камер зэрэг төхөөрөмжүүдээр гал төмрийн эрсэлттэй газар нутгийг өргөнөөр хамруулах, тоног төхөөрөмжүүдийг суйрлуулан байнгын ажиглалт хийдэг байх шаардлагатай гэж үзэж байна. Ой тал хэрийн төмрөөс учирч болцсгүй хохирол алдагдлыг бууруулах хамгийн шалгарсан сайн арга бол урьдчилан сэргийлэх арга хэмжээ гэдгийг дэлхийн нийтэр бүлээн зөвшөөрдөг. Иймээс байгаль цагуурын болон хүний хүчин зүйл зэрэг олон талын хүчин зүйлээс үүдэн гарч байгаа ой тал хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээг цаашд улам өргөнөөр зохион байгуулах байгуулах аж ахуй нэгж ард иргэдийг энэ үйл хэрэг ажиллагаанд улам өргөнөөр татан оролцуулах шаардлагатай юм а. Ой тал хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэх тэмцэх чиглэлээр Монгол улсын засгийн газар бүх шатны засаг дарга нар улсын онцгой комисс онцгой байдлын байгууллагын зүгээс бүхий л хүчин чармаалтаа
дайчлан ажиллах болно. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя. Үлзий сайхны хэрэг төвшин Монгол улсын шадар сайд. Монгол улсын сайд засгийн газар эрхлэх газрын дараа усан намсрын оюун